энэ гисгэний удаа уншин одоо та бүхэн энд өөрсдийн амьдрал ахуй ажил үйлс ах дүүсээ бүх зүйлээ сайхан бодоод чанар сүжиглээд уншаараа. Энэ бол тарны ёсны дүнхөр бурхны 700 гарам бурхны одоо мөргөл байгаа. Тэгэхээр тэдгээр бухтад бүх ажил үйлэн даатгаж байгаа юм шүү. Та бүхэн бид бүгд өвчин зовлонгүй эрүүлэг ажил үйлс бүтэмжтэй бие сэтгэл хамгалан эв ийтэй сайн сайхан болтугай гэд дотроо бүр сайхан хүнтэй ярьж байгаа мэт дотоо сэтгэлдээ сайтар бодоод тэгээд энэ мөрөглийг уншин. За багшийг дагаад сайхан аялгуулаад өөрсдийнхөө дуу хоолойг сайн гаргаж уншаарай. Jamazud mu, ede bu edane dor jamazud mu.
зөвөдмө Өчөөж бүрхэн жама зөвөдмө Хамгээн хамгээн жама зөвөдмө Эдгээ бидгээ би жама зөвөдмө Ума сарва дарма хавава сувава Иешута азра зайчу Ама Прагирди Паришута Сарва дарма ятута Сарва татагата Санакая Манзушри Санавари Шута Бува Таета Сарва татагата Криптая Хар-хар Ом-хом Крим Алавана Санамурди Вагешвара Махаваца Сарва дарма Хагана Намаласу Варешутта Дарма дату Армин, тенде дуза, очередара, айсад ишире, алгахам татат, итэн яд дуза, тунчтенгерсен, узом бурхан мургаж бором, Алдынжой құсады түнуған, Қапсен үрке мұртан өтшірдет, Қидінде ғандуға бұйдет, Нұтсе мақты бұрын, Қин айын өтшіуа, Қиттіл ба бұрын, Қағын байсыз мұл, Сан-сан сәтірін ұмылуа, Бабурым үнхер досын, Олғудығы құты өлдвә, Еткелуі әмтіл оға, Тынды құры керейдік чету, Арын заңген мұр химевес, Елден үрін-үрінің дұрын-дұры өзі соға, Күнділ көріп олып ағойық, Қайын ұтқан әбіне дұсы өттік жұл, Құрқтедің ән ғарник, Қамай тұсам бұрған ингээд жамбал цанжид номоо бүрэн ихээр нь уншлаа. За түрүүний ном эхлэхээс өмнө бодсон бясалгалаа дахиад бүгдөө эргээ сэргээе. За заларан байгаа манчир бурхнаас гэрэл цацран өөрийн бие рүү харшаан болон шингэж бидний биеийн сэтгэлийн нүгэл ариусж ялангуяа сэтгэлийн гэм Өөр мөнхөг, шүмэлд ачаал, ата омөг тэргүйтэй Несуан асын таван сэтгэл ариусан бурхны таван билэг-билэгүйний мүн чанар тавирлаа гэж бодноо. Тэгээд үүнийг өнснаар бидний дотоо сэтгэл манчир бурхны гэрэлгийгээ гийж бид бүхний сэтгэл ариуслаа гэж бодноо. За энэ Жамбал цанжид номоо бурхан багш одоо тухайн үед айлдаж байсан луган адил та үед хамт даан уншиж нэгэн унших тоог 2000 гаруугаар нэгэн зэрэг нэгэн цаг дор ахиулж чадлаа. За энэ жамбал цанждыг унсны дус эрдэн бол одоо цаглаш үгүй. За энийг товчхон хэлбэл та бүхэнд маш их номын адис жанлуу шингэсэн байгаа бид бүгдэд. За түн тэр адис гэдэг маань ямар учиртай вэ гэхээр ер нь бол сансгари төг
төвдөр үлж янлуу гэж хэлдэг. Монголоор болохоор бол эерэг болгон өөрчлөх гэсэн үг. Тэгэхээр бид бүхний сэтгэлийг одоо Бурханы мөн чанарт болгон өөрчилсөн байгаа. За жишээлхийн бол энд номыг уншиж эхлэхээс өмнөх үеэ номыг уншсны дараах одоо мөчтэй ингээ харьцуулахаар өөр байгаа. За энд орж ирэхээс өмнө жаахан цохолдаад яар сандраа сэтгэл жаахан зогнонгүй байсан бол одоо бид бүгдийн сэтгэлд энэ ном уншсанаар та бүхний бид бүхний сэтгэл сайхан тайвширсан байгаа. Оюун санаа маш их сайхан тунгалаг болсон байгаа. Энийг л амьдс жанлаг буюу Бурхны номын адис сэтгэл дөршлөө гэж хэлдэг. За тэгэл энэ номыг уншсанаар энэ болоо тойд насанд хязгааргүй одоо тус эрдэмтэй. Жишээлхийн бол одоо бурхандаг чанарыг бид бүхний хүний бурхандаг чанарыг тэжээнд итгэн сайн үйлсийг санад сэтгэх авьяа сэтгэл тавигдана. Оюун санаагаараа эвлэлдэн нэгдэж за сэргэн эвлэлдэн нэгдэж сэргэн мандах ийм шалтгаан бий болно. Гариг ядын өвчин амьрална. Сэтгэл ариуснаар биеийн тамир тэнхээ сайжирдаг. Эд таваараар илбэг дэлбэг болдог. Ялангуяа одоо шин ирч хүч энерги бид бүхний бие хил сэтгэлд одоо шингэлээ. Ийм сайхан тус эрдэмтэй номыг хамтдаа айллаа. Баярлалаа та бүхэнд. За ингээд өнөөдрийн энэхүү хүндгэлийн үйл ажиллагаа энэ сайхан номын хурим номонд буйнд даган баясан энэ сайхан үйл ажиллагаа олон хүний халуун сэтгэлээр хамтын тусаар өглөг буйнаар бас бүтэж бий болсон гэдгийг би онцлон хэлэхтэн туйлын баяртай байна.